Энэ сарын 11-нд 25-аас 40 насны хоёр иргэн усан тосолтож амиа алдсан байна. Усан тосолсон 25 настай залуугийн хувьд арьс согтуурал хундаа хэрэглээгүй. За гэр бүлийнхэнтэйгээ голын эрэгт сууж байгаад алга болсон байна. Гэрийнх нь найз нөхөдтэйгээ уулзсан байх гэж бодоод уцруун залхатал утсан аваг байна. Ингээд өчигдөр 13 цагийн орчим цагдаагийнхаа ирэхэд живсэн байдалтай амиа алдсан байжээ. Харин 40 настай иргэний хувьд туулголд живж амиа алдсан, согтуурал хундаа хэрэглэсэн эсхийг шалгаж байна. За өнөөгөө бас одоо сайн уулд үүрэг одоо сонгины орчин насныг насан тодорхойгүй ийм одоо эхтэй үнийг цогцолсон живжин гэсэн осолдсон байгаа. Тэмээс сүүлийн үед одоо ингээд өрн дулааны үйлдэл хэлсэн за нар их гарч байгаа. Дээрэс нь үер усны одоо төвшин ихсэж байгаа үед манай иргэд одоо гол ус руу одоо хамаагүй орох. Ялангуяа одоо Улаанбаатарын зөвшөөрөгдсөн ногоон бүсэд зохис зөвшөөрлөгөө тээврийн хэрэгсэлтэд нэвтрэх. За гол усны иргэдээр аял зугаалж байгаа байдлаар одоо арьс согтууруулахандаа хэрэглэх ингэж одоо усыг басаж ингэж орсноор бол одоо бас амь насаа алдсан ийм харамсалтай тохиолдлоо цагдаа юм байгаад бүртгэж байна. Өнөөдөр маргааш баруун аймгуудын их их нутгаар үргэлжилсэн бороо за төв, говь болон зүүн аймгуудын нутгийн зарим газраар төр зүрийн дууц хэлгаантай бороорч нутгийн өмнөд хэсгээр айгм халуун байх юм байна. Ойрын өдрүүдтэй нутгийн баруун хойтол буюу ялангуяа Алтай хангаа өсгөлийн уулах нутгаараа усрахыг бороо үргэлжсэн орох төлөвтэй байна. За бусад газраар бол өдөртөө халдтын улмаас төр зүрийн усрахыг аадар бороо орох төлөвтэй байгаа учраас гинтийн үер усны аюул, дөөлөг салхи, аян цахилгаан, мөндрийн аюулаас сэрэмжлэх зэрэгцээ бага насны хүүхдийн нарчлалтаас хамгаалахыг сануулж байна.